баярлалаа. За ихэнх саналуудаа банк орнууд дээр хилцсэн учраас тодорхой 3 зүйл байна. Нэг ажлын эсхийн дараа тандаад засгийн газрын энэ бодлого үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг одоо хөтөлбөрт орж байгаа үг болгон нэр томьёо болгоны цаана ажлууд байгаа. Тэр ажлуудтай уялдсан төсөв байгаа. Түүнийг хэрэгжүүлэх үр дүнгийн зорилт байгаа. Тийм учраас энэ хоёрдмал утгатай үгүүд маш их байна. Хоёрдугаарт гадаад үг хэллэг зарим газар одоо гамгүй орсон зүйлс байгаа. Энэ дэр Монгол хэлний зөвлөлөөр бас яг энэ дараагийн хилцүүлгийн өмнө энэ хөтөлбөрөө бас хянуулвал зүгээр байна гэдэг юм. Тэгийн чанартай санааг хэлж байгаа юм. За хоёрт нь мөнгө сайхан сайд, эрүүл мэндийн сайд руу хандаж хэлж байгаа нь асууж байна. Түрүү учрал сайд хэллээ. Одоо энэ том том төсөл хөтөлбөрүүд, мега төсөл хөтөлбөрүүд энэ төлөвлөж байгаа зүйлүүд маань эцсийн эцэст явж явж нөгөө үндсэн хуулиар олгогдсон эрүүл аюулгүй орчинд иргэн амьдрах эрхийн талаар байгаа. Хүнийхэн хүн рүүгээ чиглэсэн бодлого байгаа гэж хэлж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар яг энэ хамтран засгийн газрын өмнөх судалгаагаар шийдвэл өвчтлийн индекс ер нь ямар байна? Одоо ингээд өнөөдөрхөд Төв аймгийн Бүрэн сум, Сэлэнгийн Зүү хараа дээр хоёр насан туршигүй одоо хүүхдийн хандивь ингээд одоо хорт хавдрын аян явж явах шээ. Энэ бол тоо томшгүй явж байгаа. Сүүлийн жилүүдэд хүүхдүүдийн дундх энэ одоо амьжигтай өвчлөл бол хэрэгс хитэрсэн байгаа. Жилдээ хэдэн сая доллар ширүүл гадагшаага урсч ийдیں۔ Тэгэхээр мөнгө сайхан сайдаас асуух гэдэг санаа нь болохоор таны одоо яг эрүүл мэндийн сайдыг сайдын хойд энэ хүн амийнхаа эрүүл аюулгүй байдлын төлөө яг бодлого чинь энэ бас одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрт бүрэн тус чадсан уу? А тэр холбоотой одоо төсвүүд нь бүрэн орч чадсан уу? Энд дээр яг тодорхой санаа оноо байгаа юу гэж асуумаар байна. За дараагийн гурав дахь асуулт бол инхэр сайд руу чиглэж байгаа. Төвлөрлийг сааруулах гэдэг концепц яваад байгаа. Тэгээд сонсохны та бол энэ Тархуул аймаг руу яама нүүлгий гэж байна. За тэгээд холбогдох хөдөө аж ахуйн сургуулаа нүүлгий гэж байна. Институцүүдээ нүүлгий гэж ярьж байгаа. Тэгээд энэ яг боддоор яг төвлөрлийг сааруулах ямар яг судалгаа байгаа юм бэ? Энд логистикийн хувьд ямар хугацаа шаардлагатай, ямар хөрөнгө шаардлагатай? Энд чинь энэ хөтөлбөр төр хэр зэрэг оновчлолтой орсон юм бэ? Тэр өрчөөний инх тайвынгээ судлаач залуу бол төвчрлийг сааруулах гэхээсээ илүүтэйгээр байгаа газар орондоо одоо тэр байгаа хүмүүст нь амьдралынх нь одоо хөрөлцөөтэй зүйлийг хэм маягийг нь одоо маш хурдан бодлогын хэмжээнд одоо шинжлэх ёстой гэж шилбэл хилээд байх шиг нэ. Тэгэхээр ер нь бол одоо ерөнхийлөгч бас сүүлийн үед энэ төрийн байгууллагуудыг хар харин руу нүүлгэн ч гэдэг юм уу? Энд яг юм нэгцэн үйл дата концепц судалгаа байна уу гэдэг асуултуудыг асууя. Тэгээд мөнгө сайхан сайд та тэр Солонгос болон бусад орн руу жилдээ урсж байгаа долларын урсгал, эрүүл мэндийн зардалтай эмчилгээ үйлчлэгтэй холбоотой долларын урсгал хэд болж байгаа талаар мэдээлэл өгөх үү? За баярлалаа. За эхний асуултанд эрүүл мэндийн сайд мөнгө сайхан сайд хариулъя. За манай улсад бол өвчлөл жил болгон нэмэгдэж байгаа. Үүний шалтгаан бол бид нар өнгөрсөн хугацаанд илүү их эмнэлгийн тусламж үйлчлэгээ буюу өвчснээхэн дараа эмчлэх бодлого ирж ирсэнээ уршиг байгаа. Тийм учраас бид нар цаашдаа яаж ард иргэдэд өвчин тусахгүй байх вэ? Туссан тохиол яаж эрт илрүүлж онцлох вэ? Сургууль зөөрлсөн эрт илрүүлгийн тогтолцоог яаж оновчтой зөв хийх вэ гэдэг бодлого. Дараагийн гол асуудал бол энэ Монгол эмчлэгдэхгүй байгаа өвчлөлийг яаж Монгол эмчлэх вэ гэдэг. Энэ дотор бол хорт хавдар нэлен тэргүүлэх байр суурь эзэлж байна л да. Өнөөдөр Монголд яг хорт хавдраар өвчлөлтөй оншин тогтоогцсон 28 мянган хүн байна. Ингээд жилдээ 4500 орчим хүн хорт хавдраар буюу нийт нас оролтын 30-35% хорт хавдрын улмаас нас оролт эзэлж байна. Тэгэхээр бид нэр цаашдаа энэ хорт хавдар дээр энэ үүсгэж байгаа шалтгаан болгон дээр нь бодлогуудыг хэрэгжүүлэх ёстой. Жишээ нь бид нар элэгний хорт хавдар гэхэд үүний гол шалтгаан бол BCD вирусын халдвар, энэ архитлтын асуудлаас гол шалтгаан байна. Тэгэхээр бид нар энэ халдварын дархлалтыг бид нар яаж зогсоох ёстой вэ? Ард иргэдэд энэ халдварыг одоо халдвар авсан тохиол хавдар үүсэх эрсдэлтэй гэдэг энийг ойлгуулж яаж хянах юм бэ? Одоо ходоодны хавдар гэхэд гол шалтгаан бол хеликобактери болон чанаргүй хоол хүнстэй холбоотойгоор ходоодны хавдар үүсэж байна. Тэгэхээр бид нар энэ шалтгаануудыг яаж арилгаж энэ хүнсний чанарыг яаж сайжруулахыг, хеликобактерийн дархлалтыг яаж зогсоохын гэдэг бодлого чухал байна. Дээрээс нь эдрийг бид нар яаж оновчтой баг зардлаар их илрүүлгийг оншилж чаддаг болох вэ гэдэг бодлого чухал байна. Ингээд дараад нь бид нар өнөөдөр энэ Монголд үүсээд байгаа энэ Монголд эмчлэгдэхгүй байгаа гадагшаа явж эмчлүүлснээсээ болоод үүсээд байгаа энэ ядуурлалд бид нар хэрхэн яаж өөрчлөлт хийх ёстой бай гэдэг энэ бодлого чухал баг. Энэ дээр бид нар ер нь яамны шинэ бүтцэд ер нь гадагшаа явж эмчлүүлж байгаа урсгалыг зогсоох ийм
нэгжүүдийг ер нь шинээр бий болгож ажиллаж байгаа, шинэ мэрэгчлэлтэн бий болж байгаа. Энэ дээр бид нэр ер нь гол Монголоос гадагшаа явж имчилүүлж байгаа энэ Солонгос, Япон, Турк, энтхэг улсуудыг явж имчилүүлж байгаа улсуудыг яаж хяналтандаа байлгаж тусламж үйлчлэгийг нь илүү их ойртуулах вэ гэдэг энэ бодлогын ажлууд маань хийгдэж явж байгаа. Өнөөдрийн байдлаар зөвхөн Солонгос улс руу явж байгаа валютын урсгал ихэд зүгээр Солонгос талаас хийгдсэн судалгаануудыг харахаар 700 орчим тэрбум төгрөгийн урсгал бас эрүүл мэндийн талаас гарч ийна гэдэг ийм тоо баримт судалгаанууд байгаа. Манай талаас хийгдсэн судалгаанууд бол маш их баг гараад байгаа. Бид нэр энийг бол яг бодтоогоор энэ тоонуудыг тодорхой болгож энэ дээр дөрвтөө бодтой арга хэмжээ авахын тулд энэ гадаад дэмжлүүлэгчдийн дэмжих нэгжийн асуудлыг бид нэр тодорхой болгож гол имжлүүлж байгаа төрөний хэлс. За, Бүгсайхан сайдын 2 дахь хэсэг нь болохоор та инхвер сайдаас асуугаад байна уу? Эрдэнэлтгч нэ. За, инхвер сайдаас. За, тэгээд араас нь тодруулчаар эрдэнэлтгч. За, мөргэн хөтөлбөрт хүн сэтгэж хүн яам болон салбар байгууллагуудыг орон нутгийг шилжүүлэх ийм зорилт тавигдсан байгаа. Үнэхээр төвлөрөл өөрөө Монгол улсын их том сорилт болоод байгаа. Тэгээ төвлөрлийг сааруулахын тулд хөдөөгийн хөгжлийн асуудал нэгдүгээр тавигдах ёстой. Тэнд хүн ажиллах, амьдрах, орлоготой байх тэр болцоог хангах ёстой. Нийс Улаанбаатар хотод төвлөрлийг сааруулах гол одоо боломж нь бол төвийн бүс байгаа. Дархан, Селинг, Төв аймаг. Нөгөө талаар энэ бүс нутаг маань Монгол улсын газар тарайлангийн гол цөм нутаг, хөнгөн хүнсний үйлдвэрийн гол цөм нутаг. Харьцангуй дэд бүтц хүн ажил амьдрах харьцангуй нөхцөл болцоо нь хангагдсан. Иймд ковидос авсан их томоохон сургамж байдаг. Хэрвээ ковидын цар За Эрдэнэ улдгш руу нэмж тодруулах уу? За, за тэгээ. За инхээр сайд нэмж хариулъя. Ковидын сургамж байгаа. Ковид хэрвээ ахад 3 сарын хугацаанд цар тахал үргэлжилсэн бол Монгол улс картын баранд орохоос ийм аргагүй нөхцөл байдал тогтоогдж байсан. Иймд яаралтайгаар хүнсний аюулгүй байдлыг хангахын тулд энэ хөдөө аж ахуйн эрчимцэн бүсүүдийг яаралтай хөгжүүлэх, түүн дээрээ тулгуурласан хөнгөн хүнсний үйлдвэрийн салбарыг яаралтай босгож ирэх нь Монгол улсын хойшлуулгын зорилт байгаа. Тэр зорилтын хүрээнд энэ төвийн бүсийн хөгжлийн асуудал үүнийг дагуулад төвлөрлийг сааруулахад гол шингээгч бүс нутг нь бол төвийн бүс гэж үзэж байгаа. Ийм ч учраас засгийн газраас ахуулаад ер нь бусад яам тамгийн газрыг ер нь төвийн бүс Төв аймаг руу шилжүүлэх юм том зорилт энэ хөтөлбөрт тодтол тусч байгаа. Тэгээ эхний одоо улс төрийнхэн шийдэл эхний одоо мөс төсөлт хүн сүдэй аж ахуй яам хийж одоо дархан сэлэнгийн бүс нутагт шилжин ажиллахад бол бид бэлэн байгаа. За Эрдэнэ улдгш шүү тодруулъя. Мөнхсайхан сайдаас би яг товчхон дахиад асуухад шүү дээ. Таны яг бодож байгаа зүйлүүд, таны яг төлөвлөж байгаа зүйлүүд бол Монголын ард түмний амь нас, эрүүл мэнд, хувь тавилантай шууд холбоотой сэдв байхгүй. Тийм учраас яг таны ингээд бодоод байгаа зүйлүүд чинь яг энэ хөтөлбөрт бүрэн тус чадсан уу? Гол нь одоо нөгөө багаж төхөөрөмжтэй та өөрөө мэсэлч хүн яг ингээд бүх юм чинь бэлэн байж байгаа шүү дээ. Яг энэ хөтөлбөрт хангалттай тус чадсан уу? А хэрвээ тус чадаагүй зүйлүүд байгаа бол одоо л хэлж авахгүй бол ич ингээд нэг батлагдаа цаашаа явчих шүү дээ. Тэгэхээр энийг та илэрхийлэрээ гэдэг хэлэх гээд байгаа. Хоёрдугаарт инкурс сайттай холбоотойгоор тодруулаад дахиад нэг асуух. Энд дээр бас арай өөр хүн хариулж магадгүй. Шин зуун мод гэдэг ингээд яваад байдаг. Манай энэ төв аймгийн төв чинь ер нь аймгийн төв хэвээрээ байх юм уу? Эсвэл бол хотын тэлтэс болоод манай төв аймгийн төв байхгүй болчих юм биш үү гэдэг хүмүүсийн юм одоо асуулт яваад байгаа. Энд дээр нэг тодорхой хариулт өгчихгүй юу? Баярлалаа. За мөксөн сайд нэмж хариулъя. За энэ үйл ажиллагааны хөтөлбөрт бол ер нь тусах ёстой зүйлүүд үндсэн том агуулгаараа бол тусчихсан байгаа гэж хэлж ойлгож болно. Гэхдээ манай эрүүл мэндийн салбарын нийт санхүүжилтийг ярих юм бол өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүний 2.8 орчим хувийг эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа. Тэгэхээр цаашдын төсвийн ер нь дотоодын нийт бүтээгдэхүүний 6-аас доошгүй хувийг эрүүл мэндийн салбарт зарцуулж ээж бидний өнөөдрийн энэ яриад байгаа энэ тулгымцсан асуудлууд маань шийдэгдэх боломж бүрднэ. Олон улсын дунд чинь бол
доотлол нь 6 байдаг. Тэгэхээр өнөөдрийн энэ байгаа 2.8-ыг бид нэр 6 руу аваачиж, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ цаад өвчний сэргийлтийн ажлууд маань одоо их үр өгөөжтэй хийгдэх ийм боломжууд байгаа гэж харж байгаа. За. За, жаргал сайхны